За, сайн байцгаана уу? Сайхан наацгаасан манайхаа. За, нэгэн шинэ багаж манай дээр ирсэн. За. Та нар бол хараад мэдж байгаа байх аа. За, одоо угсралтан дээр кондишны гуйлан гайкийг чангалахдаа хороцоосоор нэг бол хэтэрхий, нэг бол хэтэрхий бага чангалдаг шүү дээ. Их чангалаад малгай тасардаг шүү дээ. Аа, тэгээд угсралт хийсний дараа ганц шүдний өвчин, толгойн өвчин болсон юм юу гэдэг гэхээр нөгөө холболтоороо цэнэг алдчихаад байдаг шүү дээ. За, тэрэнд зориулж хайж байгаад сахал отхон та нартаа зориулж гоё багаж болж ирлээ. За, одоо энийг харъя бүгдээрээ. За, энэ бол өөрөө 17 мм-ийн хэмжээтэй хамтай байна. Энэ маань өөрөө 6-гийн турбины гуйлан гайканд таарна. Зөвхөн 18 Нм хүчээр л чангалнаа. Тэгээ чангалах хүч нь байж байгаа. За, тэгэхээр 6-гийн турбин дээр нөгөө талдаа бол энгийн француус барьж штэ. За, тэгээд чангалж байгаа тал руугаа татлаа. Торктой иш штэ, торк wrench. Өөрөө так так дуугарлаа. Дуугарангуут нэг жоохон дахиад чангалаа. За, ингээл боллоо. Энийг ямар ч одоо туршлагагүй анхан шатны хүн түк гэ дугартал нь чангалаарай гэж хэлэхэд бол чангалах боломжтой. За, ийм гоё багаж шинээр ирлээ. За, хэмжээ нь 6, 10, 12, 16, 19, 22 гэсэн хэмжээтэй. Нийт 6 ширхэг ийм торктой биш тэ. Хамтай. За, ийм гоё багаж ирсэн байна. Өөр ийм гоё хайрцаг. За, та бүхэнд аль болох шинэ багаж боломжийн үнээр нийлүүлэхийг бид хичээж ажилладаг шүү. Баярлалаа.